Хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын чиглэлд бол улсын хэмжээнд байгаагүй ажилтнуудыг бид нар Улаанбаатар хотод өрнүүллээ. Иргэд бол харж байгаа л гэж харж байгаа. Иргэдийн төлөө юу ч хийхгүй байгаа шүү дээ. Иргэдийн амьдрал ах ямар байна, хотын тохиолдол ямар байна, хогшроо ямар байна. Одоо бүхэл юм болох байгаа даа шүү дээ. Тийм ээ? Хүмүүс аягүй хөвгөмжтэй байна. Энэ бол худлаад өгнөлт байна л гэж би бодож байна. Ямар ажил хийсэн. Тэгээ яг илт харагдаад байх юм багч. За яг нэг хідэн байрлал нуур ажил барьсан баг тий. Шинээр өөрөө багч. Ер нь баг юм хийдэг юм уу мэдэхгүй. Одоо Улаанбаатар хотын төвжирэл ямар байгаа вэ гэх мэтлэн асуудал бол байгаа. Тэгээ тухайн асуудлыг шийднэ гэж л бүрл одоо 4 жилийн өмнө л төлөвлөдөг. Гэхдээ тэр нь бол өнөөдөр хүртэл шийдэгдээгүй байгаа байдал билег үл хэлж. 90% гэдэг би хийсэн гэж бодож байна. Яг ингээ харагдаж байгаа юмнууд байна л да. Миний бодлоор бол ер нь яа тэг нэг сайхан хийгээд гүйгүүлээд байсан юм байхгүй гэж бодсон. Ямар ажил хийснээс мэдэхгүй байна. Худлаа. 90% хүрсэн гэдэг бол ард түмний амьдад нүдэнд харагдж байгаа учраас худлаа авах гэж бодож байна. Ер нь бол нэг төрөөс хийж байгаа үйл ажиллагааг хүмүүс ер нь юу шүү дээ байгаа шүү дээ. Яг ард түмэнд хэрэгжиж байгаа юм бол байхгүй шүү дээ.